Гурван сэрэйтэй байдаг байхгүй бурхан, хин нэгэн бурхан гурван юм байдаг юм билээ. Гурван юм бид нарт зэвсэг байгаад байгаа юм байна л даа. What you know гэж байгаа тий. Чамд өмнө тохиолдсон, чамд байгаа мэдлэг, how тий, одоо how you are, одоо ямар байгаа бие цогцос чинь, тэгээ what you don't know. Тэгээ хамгийн хүчтэй нь what you don't know юм бэл. Чиний мэдэхгүй юм чинь чамайг хамгийн их удирддаг юм бэл. Тэгэхээр мань хэдийг одоо ингээд ийм ядуу байлгаад байгаа нь бидний мэдэхгүй тий. Бидний юу мэдэхгүй байгаа л бид нарыг ийм болж мэдчих юм бол шууд өөрчлөлтөө наач шүү дээ. Тэгэхээр what you don't know is dictating you. Тэгээ манайхан чинь нөгөө нийтээрээ баар сав руу ороод байгаа болохоор яавал тий аз жаргалтай болдог юм бэ гэдгээ мэдэхгүй л байгаа юм байл л. Тэгээ нөгөө мэдэхгүй юм нь мань хүмүүсийг баар руу явахад л хөтөл. Энэний сэрээч бол баарны бизнесүүд дампуураа наач. Яа. Тэгэхээр нөгөө сэргэн мандалт гэдэг чинь тэрийг л оюун санааны сэргэн мандалт.